Манай компаниас хэрэгжүүлж байгаа хөгсрөг төсөл маань болохоор малгүй малтай болохыг хүсэж байдаг. За, мэдээж нийслэл хотод гадаадд амьдарч байдаг ийм орчин үеийн суурьшмал газар амьдарч байгаа хүмүүст зориулсан малтай болдог, малжуулдаг төсөл байгаа. За, энэ нь орчин цагийн одоо крипто валют цахим мөнгөтэй зарим талаар агуулгаараа ойролцоо. А мэдээж энэ бол coin бол биш. Гэхдээ Монгол хүмүүс өөрийнхөө одоо гар утсыг ашиглаад хонь, ямаа, үхэр, адуу, за мөн өвс гэж гаргасан байгаа. Боодол өвс гээд бид нар ингээд томьёолсон. Ингээд таван төрлийн бүтээгдэхүүнээс бид нар одоо эзэмших боломжийг нь бол олгож байгаа. За, ингээд энэ таван төрлийн бүтээгдэхүүнээс та бүхэн өөр өөр гэсэн бид нар үнэлгээ гаргасан байгаа. Жишээлбэл, үхэр гэхэд бол 5 үхэр 3 сая 500 мянга, 5 адуу 3 сая төгрөг, 5 хонь 500 мянган төгрөг, за 5 ямаа 400 мянган төгрөг, за мөн 100 боодол өвс 500 мянган төгрөг гэсэн доод лимитүүдийг тогтоосон. За, үүнээс дээш хөрөнгөөр та хөрөнгө оруулалт хийгээд ийм тооны одоо малыг эзэн болоод эзэмшинэ. За, энэ мал чинь болохоор жилдээ хоёроор өснө. Хоёроор өсөхдөө нэг нь бол одоо ижил сүрэгтэй тооны хувьд өсөөд явна. А нөгөөх нь болохоор тэр өсөлттэй тэнцүү тооны бүтээгдэхүүний өгөөжийг бол жил болгон хүртэнэ. Жишээлэх юм бол хонь эзэмшсэн хүн нэг жилдээ нэг хонийг одоо хэрэглээндээ авах боломжтой. За, адууны хувьд бол одоо жишээ нь нэг адууны мах болон айргийг одоо авах боломжтой гэдэг ч юм уу те. Үндсэндээ бид нар мал эзэмшиж байгаа хүн тухайн малаасаа авдаг үр өгөөжийг жил болгон авах боломжийг энэхүү төслөөр хангаж байгаа. За, хөгс сүрэг төсөл маань энэ 2021 оны 11-р сарын 11-ний өдрийн 11 цаг 11 минутанд гар утасны одоо аппликейшн болон хөхүүр.мн гэсэн вебсайтууд дээр зэрэг захиалга олон нийтэд яг эрх тэгш байдлаар эхэлнэ. За, манай компани энэ хүмүүсийнхаа татан төвлөрүүлсэн хөрөнгө оруулалтыг мал түүний хашаа хороо одоо малчдын менежментийн зардал, цалин хөлс, техник хэрэгсэл бүх зүйл зарцуулагдана. Урьдчилан бэлтгэж сургасан, хөгжүүлсэн залуу малчдаар малаа Булган аймгийн одоо маш байгаль цаг уурын тохиромжтой сумдуудад бид нар малуудаа одоо суурь болгон өсгөж хөгжүүлнэ. За, энэ дээр бол бид нар мэргэжлийн доктор профессор, хөдөө аж ахуйн доктор профессор хүмүүс, за мөн Монгол улсын шилдэг аварга улсын сайн малчдын зөвлөгөөнд дор залуу малчдаа одоо өндөр цалин урамшуулалтайгаар бид нар зөв менежменттэйгээр малаа маллуулж тухайн малынхаа үр ашиг өгөөжийг хүмүүстээ өгнө. За, мэдээж бид нар бол 90 малыг богино хугацаанд 1-2 жилийн хугацаанд тарга тэвэрэг хүчийг нь ахуулаад мах болгоод эдийн засгийн эргэлтэнд оруулна. А эм малыг бол бид нар одоо үржил селекцийн асуудлыг нь мэргэжлийн түвшинд сайн хийснээр одоо дэлхийн шилдэг одоо үйлдвэрийн махны болон сүүний чиглэлийн ингээд малаа илүү чанаржуулах ажлыг ингээд зохион байгуулна. Төслийн систем бол хөх үүр гээд гар утасны ухаалаг аппликейшн Android болон iOS дээр хийгдээд дуусч байна. За, энийг бол хэрэглэж сонирхсон хэрэглэгч гар утсандаа татаж суулгаад бүртгүүлж ороод 11 сарын 11-ний өдрийн 11 цагаас захиалгаа онлайнаар хийгээд баталгаажуулна. За, мөн мэдээж энэ захиалгын дараа гэрээ байгуулж баталгаажуулна. За, төрөл тус бүр дээр үнэлгээ гарсан байгаа. Жишээлэх юм бол үхэр 750 сая төгрөг, адуу 1 тэрбум төгрөг, за хонь 500 сая төгрөг, ямаа 200 сая төгрөг, за өвс бол 1 тэрбум төгрөгийн одоо багц үндсэн дүнтэй байгаа. За, энэ дүнд хүрэх юм бол захиалга автоматар зогсож байгаа. Тэгэхээр та бүхэн одоо гар утасны аппликейшн ашиглаад Монгол үнэт баялаг болсон таван хушуу малынхаа эзэн болж үр ашгийг нь жил бүр хүртэж явах боломжийг Хөхүүр тур компани Хөгсрөг төсөл та бүхэндээ олгож байна.